Улсын хурлын дараа ирэх мөч шүү дээ. Монгол улсын нийт хүн амын 3.4 сая болж өмнөх хүнээс 1.4 хувиар өсөж байгаа. Нийт хүн амд эзлэх 18 хүртэлх насны хүүхдийн эзлэх хувь 36.2% буюу сая 252 мянган хүүхдэд байна. Монгол улсад 2022 оны байдлаар 941.5 мянган өрх бүртгэгдэж өмнөх онтой харьцуулахад 2.3 хувиар өссөн байна. Хагас өнчин хүүхэд 36.3 мянга, бүтэн өнчин хүүхэд 2911, өрсөлдөгцөн хүүхэд 1478, хүнсний эрхийн бичигт хамрагддаг хүүхэд 76063, нийгмийн халамжийн зайлшгүй дэмжлэг тулцаа шаардлагатай өрхөд амьдарч байгаа 460344, эрсдэлт нөхцөлд амьдарч байгаа хүүхэд 2022 онд 14207, 2023 он 8 дугаар сарын байдлаар 8081 хүүхэд байна. Улсын хэмжээнд 35 төр хамгаалах байр нэг цэгийн үйлчилгээний төв ажиллаж, тус төвүүдээр 2018-аас 2023 онд 19231 хүн үйлчлүүлсний 67.7% нь буюу 70% нь хүүхэд, 32.3% нь насанд хүрсэн хүн байна. Хүүхдийн асрамж халамжийн 30% 18 хүртэлх насны 974 хүүхэд, 18-аас дээш насны 86 залуу амьдарч байна. Хүүхдийн тусламжийн 108 утсанд ирсэн 2022 онд нийтдээ 111776 дуудлага ирсэн байна. 2023 оны 9-р сарын байдлаар 78030 дуудлага ирсний 57% нь зорилттой дуудлага эзэлж байгаа лээ. Цагдаагийн байгууллагын мэдээлэлээр 2022 онд хүүхэд оролцсон гэмт хэрэг 1540, гэмт хэргийн улмаас хохирсон хүүхэд 2014, гэмт хэргийн улмаас насварсан хүүхэд 92, гэр бүлийн үчиргээлд өртсөн хүүхэд 177, бэлгийн үчиргээлд өртсөн хүүхэд 358 хүүхэд байсан ба бэлгийн үчиргээлийн хохирогч хүүхдийн 70 орчим хувь нь гэр бүлийн орчинд урагт төрлийн хүрээнд үчиргээлд өртсөн тоо баримт байна. Монгол Улсын хурлын 2021 оны 12 дугаар тогтоолоор батлагдсан Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 онд боловсронгуй болох үндсэн чиглэлд хүүхэд хамгааллын тухай хуулийн давхардал хэллэгийг арилгах, уг хуулиар хүүхэд хамгааллын үйлчилгээний хувьсах зардлыг батлах, эрх зүйн үндсийг бий болгох, хүүхдийн эрхийг хамгаалахад эцэг эх олон нийт байгууллага хуулийн этгээдийн үүргийг наривчлан тусгах, түүнчлэн хүүхэд хамгаалал гэр бүлийн чиглэлээр ажиллах, нийгмийн ажилтныг давтан сургах, лицензжүүлэх, үйлчилгээний үр дүнг тооцох эрх зүйн зохицуулалтыг бий болгох замаар хүүхд хамгаалал, хүүхд хамгааллын хариу үйлчилгээг илүү наривчлан зохицуулах гэж заасныг үндэслэн хүүхд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсрууллаа. 2020 онд хийгдсэн хүүхд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хуулийн хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээ, хүүхд хамгааллын үнэлгээний зураглалын судалгаанууд нь хүүхд хамгааллын эрх зүйн зохицуулалтыг хууль эрх зүй, төсвийн шинжилэл, нийгмийн өөрчлөлт хандлага, олон улсын гэрээ конвенцэд нийцүүлэн боловсронгуй болох шаардлагатай байгааг дүгнэж зөвлөсөн. Иймд хүүхд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгыг боловсруулахдаа хүүхдийн эрхийн тухай хуулиар үүрэг хүлээсэн төрийн бүх шатны байгууллага, хүн хуулийн этгээдийн үүрэг оролцоотой уялдуулт, засгийн газар, хүүхд хамгааллын байгууллагын удирдлага зохион байгуулалт, хамгааллын үйлчилгээний хэлбэр, үйлчилгээ үзүүлэх кейс менежментийн үе шат, хүүхд хамгааллын үйлчилгээний санхүүжилтийн эх үүсвэрийг тодорхойлж, хуулийн давхардал хэллэгийг арилгаж, гэр бүл төвдөө хүүхд хамгааллын тогтолцоог бүрдүүлэх эрх зүйн үндслийг бий болгохыг зорж ажиллаа. Үүний үр дүнд нэгт хуулийг үйлчлэх үрэг Монгол Улсын нутаг дэвсгэр дээр төр болон байнга оршин сууж байгаа хүүхэд Монгол Улсын харьяат эсхээс үл хамааран энэ хууль үйлчлэхээр тусгасан. Хоёрт хүүхдийн эрхийн тухай хуультай нийцүүлэн хүүхд хамгааллын тогтолцоог өргөжүүлж хүүхдийн төлөө үндэсний болон орон нутгийн зөвлөл, нутгийн өөрөө удирдах байгууллага, бүх шатны засаг дарга, нийгмийн ажилтан хамтарсан баг хүүхдийн эрхийн хууль зүйн хорооны чиг үүргийг хууль шинээр нэмж тусгасан. Гуравт сум хороонд хүүхэд гэр бүлийн нийгмийн ажилтныг хүүхэд гэр бүлийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагын харьяанд нэмж нийгмийн ажилтны үүргийг заасан. Сум хороонд дарслах нийгмийн ажилтан хүүхдийн эрхийн зөрчлийг шалган шийдвэрлэх эрх бүхий хүүхдийн эрхийн улсын байцаагчийн оронтойг тухайн орон нутгийн хүн амын тоо эрсдэлт нөхцөл байгаа хүүхэд хүүхдийн эсрэг гэмт хэрэг зөрчлийн нөхцөл байдлыг харгалзан засгийн газраас тогтоох салбарын хүний нөөцийг бэлтгэх мэрэгшүүлэх мэрэгжлийн эрх олгох заалтуудыг шинээр тусглаа. Хүүхд хамгааллын тухай хууль хэрэгжиж эхлэснээс хойш хүүхдийн хөгжил хамгааллын чиглэлээр зарцуулсан хөрөнгө 2017 онд 911 сая төгрөг байсан бол 2018 онд 6.4 тэрбум төгрөг, 2019 онд 7.6 тэрбум төгрөг, 2020 онд 6.4 тэрбум төгрөг, 2021 онд 8 тэрбум төгрөг, 2022 онд 8 тэрбум төгрөгт хүрсэн байна. Гэвч үйлчилгээний санхүүжилтийн үр дүн гүйцэтгэл сурж төлөвлөгддөгөө хүүхэд хамгааллын нэгдсэн мэдээллийн сан хөгжөөгүй байна гэсэн дүгнэлт гарсан. Дөрөвт хуулийн шинжилгээр хүүхэд хамгааллын нэгдсэн мэдээллийн сан хүүхэд хамгааллын цахим хувийн эрх
үүсгэж ашиглах шин зохицуулт нэмж оруллаа. Тавд гэр бүл нийгмийн орчинд хүүхдийг хамгаалах харилцааг өргөжүүлж, шинээр хурдан морины уралдаанч хүүхдийг хамгаалах гамшиг онцгой нөхцөл байдлын үеийн хүүхд хамгаалал хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа дах хүүхд хамгааллын зохицуултыг шинээр тусгалаа. Тухайлбал эцэгийг хасраа хамгаалагчийн үүрэг хориглох зүйл хүүхэд хамгааллын сургалтад хамрагдсны үндсэндээр халамж тэтгэмж олох зэрэг тодорхой нөхцөлийг заалаа. Боловсрол сургалтын байгууллага болон сургалтын бусад байгууллага дотор байр, сүм хийдийн дэргэдэх дотор байрандах хүүхэд хамгааллыг тодорхойлж, боловсролын орчинд үе тэнгийнхний дээрлэлт хүүхдийн эрхийн зөрчлийн мөрөөр авах арга хэмжээ хүүхэд хамгааллын үйлчлэгээ үзүүлэх процессыг боловсронгуй олголоо. 6-р хүүхэд хамгааллын үйлчлэгээний төвшин хүүхэд хамгааллын кейс менежментийн 6 алхам хүүхэд хамгааллын мэрэгжлийн удирдлагыг шинээр тодорхойллоо. 7-р хүүхэд хамгааллын үйлчлэгээний санхүүжилт их үүсвэрийг тодорхой болгож хүүхэд хамгааллын үйлчлэгээний хэлбэр тус бүрээр улс орон нутгийн төсөв тусгах хүүхэд хамгааллын үйлчлэгээний зарлыг төлөвлөхдөө өмнөх онд шийдвэрлсэн хүүхэд хамгааллын кейст тулгуурлаж дараа он зарцуулах мөнгөн дүнг тогтоодог байх эрх зүйн зохицуулттай болгосон байна. Хуулийн этгээд цалин нийт сангийнхаа 1-ээс доошгүй хувьтай тэнцэх хэмжээний мөнгөн өрөнгийг жил бүр хүүхэд хамгааллын бодлогыг хэрэгжүүлэхэд төлөвлөх төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах хуулийн оролцогчийн ерөнхий шаардлагыг матлах хэсэгт хүүхэд хамгааллын бодлогогүй этгээх шаардлага нэмж тусглаа. Салбар бүр засгийн газраас батлсан хүүхэд хамгааллын үйлчлэгээний зардлын аршил нормативын дагуу хүүхэд хамгааллын үйлчлэгээ үзүүлэх журам төлөвлөгөө хэрэгжүүлэх зардлыг улсын төсөв тусгай хэрэгжүүлэх шин зохицуултыг оруулсан болно. Хүүхэд хамгаалал нь бүх нийтийн хэрэг юм аа. Тиймээс хүүхэд хамгааллын урьдчилан сэргийлэх төвчний үйлчлэгийг мэрэгсэн төрийн байгууллага олон нийт сайн дурын ажилтны дэмжлэг тулцаа хүүхдийн оролцоотойгоор мөн зохион байгуулахаар туслаглаа. Барилга байгууламж, автозам, замын байгууламжийг ашиглалтанд оруулах комиссийн бүрэлдэхүнд хүүхдийн эрхийн улсын байцаагт эсвэл хүүхдийн эрх хамгааллын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг мадлын итгэмжлэгдсэн хуулийн этгээдийн төлөөлөл ажиллах эрх зүйн зохицуултыг туслаглаа. Хүүхдийн эрхийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөд мөн хүүхдийн эрхийн улсын байцаагч эрх зүйн байдлыг тодорхой болгож хүүхдийн хөгжлийн үйлчлэгээний нэр төрлийг тодорхойлох, хөгжлийн үйлчлэгээний аршил нормативыг батлах нэмэлт өөрчлөлтүүдийг оруллаа. Хуулийн шинжилгээний найруулгыг боловсруулахдаа 20 удаагийн хилцүүлэг хийж, засгийн газрын гишүүд, төрийн бүх шатны байгууллага, олон улсын болон иргэний нийгмийн байгууллага, ихтэй сургуулийн эрдэмтэн багш судлаачид 1300 гаруй хүүхдийн дунд хилцүүлэг явуулж саналийг авсан болно. Хууль батлагдсанаар хүүхд хамгаалах төрийн байгууллагын бүтэц зохицолцоо, чиг үүрэг бүх төвшин тодорхойлогдож, хүүхд хамгааллын үйлчлэгийг мэрэгжлийн төвшин шаарлалтад хүүхэд бүрт хүрэх болно. Гэр бүл төвдөө хүүхд хамгааллын тогтолцоо мөн бичих боломжтой болно. Хүүхд хамгааллын төвшин үйл явц төрөл хэлбэрийг тодорхойлж, хүүхд хамгаалалд зориулсан төсвийн үр ашиг өгөөд сайжирч, хамгаалал шаардлагатай хүүхэд бүрт чанартай цогц үйлчлэгийг үзүүлэх эрх зүйн орчин бүрдэнэ. Хүүхд хамгааллын кейс менежментийн алхмуудыг тодорхойлж, мэрэгжлийн удирдлагын чиг үүргийг хуульчилсанаар хүүхд хамгааллын үйлчлэгийг цаг алдалгүй үр дүндээ хүрэх хүүхдийн сайн сайхан байдлыг дэмжих, үр дүн гүнлэх хянах механизм сайжирна. Матлын итгэмжлэгдсэн мэрэгсэн төрийн бас байгууллагаар хүүхд хамгааллын мэрэгжлийн үйлчлэгийг анхан дунд шатны шаардлагатай хүүхэд гэр бүлд хүргэх санхүүжилт хянаж хариуцлагын эрх зүйн зохицуулттай болно. Сум хороонд 534 хүүхд гэр бүлийн нийгмийн ажилтнтай болсноор хууль тогтоомжийн хэрэгжилт анхан шатны сайжирч хүүхд хамгааллын үйлчлэгээний хүртээмж нэмэгдэнэ. Салбар бүр хүүхд хамгааллын бодлоготой байхыг хуульчилсанаар хүүхдийн эсрэг хүчирхийллийг үл тэвчих хандлага олон нийт нийгмийн дунд бий болохоос хүүхдийн эсрэг хүчирхийлэл буурч хүүхдэд ээлтэй хөрөнгө оруулалт нэмэгдэнэ. Хэдийгээр тус хуулийн дагуу улсын төсвөөс гарах зардал цаашид нэмэгдэх боловч хуулийг хэрэгжүүлснээр хүүхдийн эсрэг хүчирхийллийг бууруулахад хамгийн чухал нөлөө үр дүн үзүүлнэ хэмээн бид үзэж байна. Хуулийн төслийг Монгол Улсын үндсэн хууль, Монгол Улсын олон улсын гэрээ болон холбогдох бусад хууль, уг хуулийн төслийн үзэл баримтлал нийцүүлэн боловсруулсан бөгөөд төсөлтэй холбогдуулан хуулийн төслийг дагалдан 14 хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг боловсрууллаа. Хэлцэн шийдвэрлэж өгнө. За, улсын